За тэгэхээр энэ хүү одоо мэтгэлцэн гэдэг маань ерөөхдөө бурхан шинэ хамгийн одоо гол суур болсон шинжилсэн түн дээрээ болбалаад одоо хоорондоо мэтгэлцэн гарга ийм одоо учиртай юм. Тэгэхээр энэ хүү одоо мэтгэлцэн бурхан багш одоо өөрийнхөө номын айлтх үедээ энэ хүү одоо мэтгэлцэн болон шинжил судалж за тэгээд эргээд одоо тэр шинж судалсныхаа үр дүнд гарга одоо эцэлэн шийдсэн тэрхүү одоо бодол бясалгал зүйлийг бясалгаж бурхан болох арга замд одоо ордог юм учиртай юм аа. Тэгэхээр энэ хүү одоо мэтгэлцэн маань бурхан багшаас хойш дэлхийн одоо анхны их сургууль гэж яригддаг Наландрын хэдэд хамгийн одоо гол арга барил болно. Энэ хүү одоо мэтгэлцэнээр бурхны шинэ гүн ухааныг судалж ирсэн байдаг. Ийм одоо зүйл болох юм аа. Тийм учраас энэ мэтгэлцэн гэдэг нь ерөөхдөө бурхны шинэ хамгийн гол бурхны шашин гэлтгүү одоо 21-р зуунд Дэрхэнгийн 70 хөшөө айлтсан бурхны шашинтай хүн зөвхөн одоо энэ бурхны номыг мэдхээс илүүтэйгээр бас одоо энэ орчин үеийн одоо мэдлэг эдгэр бүгдийг ч гэсэн энэ одоо мэтгэлцэн болон эцэлэн шийдэх арга ухаан логик ийм одоо зүйлдер суурилсан байх хэвээр юм аа 21-р зууны лам хүн гэж ийм байх хэвээр гэж 70 хөшөөд айлтсан байдаг. Тэгэхээр энэ даншиг наадамд бол ерөөхдөө одоо олон төрлийн зүйлийг ард түмэнд одоо сонирхолж үзүүлэх зүйл байна. Энэ одоо очроор бурхныг тахих гэж байгаа. За тэгээд цам бүжиг байна. Түүнээс гадна тосон урлал, балин тэдгэр бүгдийг хэрхэн хийх вэ? Эдгээр зүйл нь бурхны шашны ном судартай холбоотой үе уламжилж ирсэн гарал үүсэлтэй ийм одоо зүйлүүд байдаг юм. Зүгээр бид нэг үзүр үзэж одоо үзэгч байна гэж очихоос илүүтэйгээр энд одоо бас буян давхар хураах заавал одоо их дөрөнгөргөт ч юм уу их зүйл өргөснөөр буян хураана гэж үздэггүй бурхны шашинд. Тийм учраас энэ одоо хурал хурж байгаа даган баясаж өөрсдөө очиж мөргөж тэнд одоо очирхон бурхан тэргүүтээ бурхан бүгдэд аврал ихтгэл одуулах. За тэгээд тэр тосон урлал, балин урлал ямар байдгүй тэр бүгдийг очиж сонирхох юм бол маш их сонирхолтой юм зүйл байгаа. Тэгээд одоо зөвхөн одоо юм үзэж сонирхохоос илүүтэйгээр давхар буян хураах ийм одоо ялгамжаатай сайхан наадам болдог юм шүү. Тийм учраас лам хургууд болон энгийн сүсгтэн олон тав дөрвөн дэлгэр сайхан оролцохыг уриалж байна.